хичээлдээ оръё. За тэгэхээр Монгол хэлний хичээл дээр баримт дээгүүдээ сайн мэдчих жаа тий. Тэгээд за хичээлдээ идэвхтэй орсон юм. За одоо дэлгэснээс бүгдээр бичлэг үзье.
За тэгцэг ари. Энэ юу хөвгүүд вэ? Аа гэж өөр юу ч асуу. За тэгвэл маань илч хэлнээрээ бидний яадаг гэсэн харуулсан. За зөвхөн уншаарай. Биднийг дандаа яа гэв бэ? Мондөг тэгвэл өнөөдрийн хичээлд бид юуны тухай үзсэн юм шиг. Тэгвэл өнөөдрийн хичээлээр бид эс надмитийн шүлэг хэрвээ би нар болвол гэж өөрийгөө нарны оронд бодож төсөөлж байгаа зохиосон шүлгийг уншиж ойлгосныхаа дараа шүлгийг яах юм бэ? Шүлгээ дуурай зохиож. За хэрвээ би шүлгээ дэлгэсээс сонсъё. Гэртээ өвчтөө хэвтэж байгаа гэрлийн найзынхаа биеийг халамж тавьж бүлээддэггүй хатангаж яахан хүлээгнэ. Нараар ээж дулаацуулахгүй юм бол найзан хичээлдээ мөн явахгүй. Гэмтдийн хавч чухал гэрлийн өөр юу гэх вэ? Цонхны тавцсан дээр тавиатай байгаа цамилгоо хонсон цэцгийг хичнээн уславч юусэрдэггүй хилэн жаахан авчигнэ. Нараар ээж имжихгүй юм бол найздаа барих зэрэг байхгүй. За дахиад нэг сонсож. Хэрвээ би авч чухал хэний хичээнэ их вэ? Гэртээ өвчтөө хэвтэж байгаа гэрлийн найзынхаа биеийг халамж тавьж бүлээддэггүй хатангаж яахан хүлээгнэ. Нараар ээж дулаацуулахгүй юм бол найзан хичээлдээ мөн явахгүй. Гэмтдийн хавч чухал гэрлийн өөр юу гэх вэ? Цонхны тавцсан дээр тавиатай байгаа цамилгоо хонсон цэцгийг хичнээн уславч юусэрдэггүй хилэн жаахан авчигнэ. Нараар ээж имжихгүй юм бол найздаа барих зэрэг байхгүй. За, ойлгосон үү гэдэг? Шүлгээ цагаахтай эхний багтан хиний тухай харсан? Гэртээ найзгаа яасан? Юугаар имжлэх вэ? Имжлэн гэсэн. За, хоёрдугаар атгсан. Цэцгээ угуулаад хинт өгч байгаа? Мондог өгч. Тэгвэл энэ шүлгийг уншиж байхад та нарт ойлгомжгүй хүн төв таалагдсан уу? Үгүй. Үгүй юу. За тэгвэл одоо багштай энэ үгийг найруулад өгдөө. Заавши. Хатангар юу гэсэн бэ? Хатангар жаахан юу гинэ хэлээ? Хатангар гэж юу гэсэн бэ? За. За тэгвэл юу гэсэн бэ? Зинхийс үг гэсэн биш үү? За халуун цусах гэж юм. За. Үс халуун цусах юу? Хатаа. За дараагийн үг. Цамирлэг гэж юу гэж байгаа вэ? Цамирлгаа цэцэн гэсэн байна. Тэр юу яаж таах вэ?
шүлийг зохиогоод үзье. Хэрвээ би нар байсан бол. За энэ дээр бүгд ажилладаг. Хэрвээ би нар болчихвол хэнийг сайн зүй юу гэж байна? Тэгвэл хэнийг гэх нь вэ? За асуулт юу гэхлээрээ гэрэлтүүлэх вэ? Юу гэхлээрээ гэрэлтүүлэх вэ? За ямар гэрэлтэж болсон? Монгол гэр сайн байдаг. Тэгвэл ямар гэсэн асуулт энэ гэрийг шинжлэн авах юм тийм ээ? Ямар гэсэн асуулт. За тэгвэл өргөө энэ ямар гэхтэй? Цагаан ямар гэхтэй? Цагаан гэрийг яг уу? Дүүрэн гэж асуулт. За тэгвэл одоо энэ юуны зургийг? Тэгвэл ямар сургууль байж болох вэ? Сайхан сургууль өөр. За тэрхэн сургууль мундаг. Өндөр сургууль. Хавгүй сургууль мундаг бай. Тэгвэл ямар сургууль гэсэн чинь өргөө цагаас одоо бүгдээрээ шүлэг зохиогдвол юу болдог вэ? Тэгвэл ямар сургууль вэ? Өндөр сургууль ямар байдгүй? Сайхан сургууль. Мундаг бай. Энэ юуны зураг вэ? Шүн ямар байдгийг? Шүн ямар шүн? Шүн өөр. Синтер шүн. За. Сартаа шүн. Мөнгөн шүн. Астаа шүн. Ямар мундаг юм. Тэгвэл одоо бүгд толгой би өөгөр хэлсэн байгаа тийм ээ? Шүн ямар байдгийг? Шүн. Усаах нь. Шүнийг үлд яах юм бэ? Ийм шүү дээ. За тэгсэн сайн. Одоо дараагийн бүгдээ хэсэг гарч байгаа. За хэсэг гарч байгаа юм. Тэгэхээр дараагийн шүлгийг зохиохгүй зохиоё. За одоо энд нөхөө бүгсэн байгаа учраас энд нөхөө уншиж заа. Ямар гэсэн юу байж болох вэ? Дараах зүйлийг анхаараарай. Бүр бүрийн ихийг ажиглаарай. Төгсгөл ямар байгааг ажиглаарай. Шүлгийн үгсэд асуулт тавьж үзье. Эхлэл төгсгөлийн үг нь ижүүлэл адилхан асуулт тавьж болно.
Мөн бүрт хэдэн үг байгааг ажиглаарай. 1 Энэ агаараа шүлхийг дураа бичиж болно. За одоо дахиад юу анхааралтай сонсъё. За. Надад анхаарал. Ингээд шүлгийг дураад бичих харах нь юу байгаа шиг юм. За одоо дахиад анхааралтай сонсъё. Хүүхдүүдээ шүлхийг дураа бичихдээ дараах зүйлийг анхаараарай. Мөн бүрийн эхлэлийг ажиглаарай. Төгсгөл ямар байгааг ажиглаарай. Шүлхийн үгсийг асуулт тавьж үзье. Эхлэл төгсгөлийн үг нь ижүүлбэл адилхан асуулт тавьж болно. За энэс нүдээр ажиллая. За шүлгийг дуурайн зохиохтой юу байгааг гэж. Ихэвчлэн дараа. Ихэвчлэн харан дараа. Ижил аль болов? Адилхан байна. Бид нар сая мөр болсон 4 хэдий үгтэй? 4 үгтэй. За эхний үгс асуулт надад адилхан асуулт тавьж яаж тавьж олж байна. За төгсгийн үгс нь бас яаж асуулт авшиг тэгвэл яа гэсэн ижлэгийн асуултанд хариулах үгс байж тийм үү? За тэгээд за оотноос юу байж? Хэнийг юу? Тэгвэл наад хэлчээрээ хэнийг юу яах вэ гэж тийм үү? Тэгэхээр наад хэлчээрээ ямар хэнийг яах вэ? Наад хэлчээрээ уншаарай. Ямар наад хэлчээрээ за ийм асуултанд хариулахад шүлгээ яах юм бэ? За тэгвэл шүлэг зохиохдоо бас ямар гэдэг лээ? За бүгд одоо та шүлэг зохиохдоо ээг зохиох уу? Олж яах юм бэ? Тэгвэл одоо бид нар энийг өөрчлөж дүү. Өөр ямар дүү байж болох вэ? Зохиох нь. За тэгвэл одоо энэ ээжийн гарыг гэж ямар ээжийг гэж ээжийн гарыг гэж байна шүү дээ. Тэгвэл ямар ээж болох вэ? Энд ээж сайн дээ. Өөр ээж, найдын ээж, мундаг. Өөр ямар ээж болох вэ? Ухаантай нэ. За бидээ. За гих мэдсэн ямар инээ ямар гэсэн асуултанд хариулах бүгс энд нь өөрөөр орж ирсэн. Гэхдээ яг нь толгой за бүгд дулаан асуулт биш үсгүй. Өөр байж болно. Өөр наа илчээрээ дулаан асуултаас нь яаж ажиж болох вэ? Ийгж ондаг тийм ээ. Тэгвэл энэ өмнөдийг өөрчлөн та нар яах юм бэ? Шүлэг зохиох юм биш. Шүлэг зохиох. За тэгвэл одоо бид нэр дахиад эндээс энэ хийж чадах уу? Та өөр найз биш болох уу? За тэгвэл энэ найз гэж бодох урд нь бол ямар найз гэж болох уу? Сайн байж байна. Ямар найз гэж болох ямар гэсэн учраас Баатай. Найс. Найсгаа яах вэ?
자, 오시래. Ямар хатаа гарсан бүгд юм бэ?
бас өөртөө ном хэрэгтэй гэж байна. За тэгэхээр хугацаа болоогүй учраас найзуудаа яг хүлээлээ. За яа. За дахиад басны өвдөдөө. Хугацаа юм ихтэй болсон шүү. За одоо бүгдээрээ салаагаар унших та. Найзуудаас сонсохоор тооц дуугаар унших тийм ээ. Тэгээд бусад найзууд нь сонсож байгаад яах вэ? Найзуудаа үнэлгээ өгнө шүү. За тэгээд энэ маскыг инээлэхгүй өөрсдөө хинээс шилжүүлэх бидний шингээ сайжруулах хүмүүс маскаар инээлэх. Тэгэхээр багш нь үнэлэхгүй та нар өөрсдөө найзаараа үлдэн шүү. За нэгдүгээр салаанаас ихний өвдөөс уншаад яваа. Бусд нь анхааралтай аавыгаа гэрдүүлсэн за байцаа минийхот ихнээс нь бүр ихнээс нь биш. Хэрвээ би гэж байна. Хэрвээ би нар босгос миний гэрээ гэрдүүлэхгүй ажилтнаа аавыгаа гэрдүүлсэн ачаа ээжигээ гэрдүүлсэн апаа эмигээ гэрдүүлсэн. За яас. Дахиад өөрөөр дайрлаа. Найзгаа өмнөрөө. За наваа дахиад маш сайн. Шат дахиад өөрөөр юу гэсэн үг вэ? Шат дахиад гэх юм бол арай болоогүй байна гэж үзсэн юм. За тэгвэл найз нь маска инээс найзаа. Хэрвээ би нар босгос миний гэрээ гэрдүүлэхгүй чимхэн гэсэн нүгээр гэрдүүлэн чимхэн ээжигээ гарыг гэрдүүлэн чимхийг өчтэй нэгээ гэрдүүлэн. Оо мод цаад байгаа юм. Найзаа өдөө ондоо. Хэрвээ би нар босгос хэнийг гэрээ гэрдүүлэхгүй сайхан дуугаар
гисээрээ гэлбэлбэ алдраа тусан дүүгээ гэлбэлсэн агуу ячхан гарыг гэлбэл ариун учтын нэрээ гэлбэл. За найзаа өнөд аваад. Масса баатаа. Би гад бодож нэг гисээрээ гэлбэл гэлбэл хөргөөгөө бош өөөгөө баганы найзаа. За найзаагаа сонсоод дахиад өргөж үлдээе. Масса. За гараа гинэ. Мондаг. Ямар мондаг цохол бүгд. За гараа. Би нар башбас биний гэрдээ ирсдэггүй. Амбур дэрийг ирсдэггүй баг цогцоо гэрдэггүй бараан шиний гэрдэггүй. Ой, за таа. За инээдээ. Би нар баш биний гэрдээ атун дэрийг атун хүний Артаа чингийгэн. За таа. Мондаг. За басна. Сайн. Хөөе, цааны машин. Машин нь юу? За эндээс биш. Би нар бодож нэг үсгээр бодож найсах гэсэн үгээр бодож насгал ээжийн гарыг бодож нэрээ бодож. Хамаасан. За гэдэг үгээр тохоо. За дараа бүгд шууд игээд иш явчихлаа. Нэг үсгээр бодож Оогон мэт дүүгээ бодож оогон мэт гарыг бодож өчтөө астай эмээгээ бодож. За тэгвэл. За маса. Ахын гэрээ дутаасан. Ооста. Яасан шүрийг дутаасан. Дагаар өгөө. Дахиад өгөө. За сайн байна. Би нар бодож нэг ихтэй дутаасан хүн анхны бэлтгэн дүүгээ дутаасан. Алтахан цайхан ээжигээ дутаасан. За найзаа өмсөж. За тарих. Хөрсөг хөргөгийг болоод найзын үгийнхаа харыг болоод найзын хэлхийхаа За найзаа өмсөж. За сайн байна. Юу болж байна? За найзаа өмсөж. За тарих. Сайн байна. За найз мас хэлээ. Дулаацуулах биш үгсгүй юм үү? Дулаацуулах гэж үгсгэсэн тийм ээ.
За. За дараагийн хүүхэд. За, найз руу за. Сайн байна. Юу юм шиг. За найз руу зий. За дараагийн хүүхэд. Сайн байна. Найз мас хэлээ. Дусаад цус биш үсгэн юм үү? Дусаад цус гэж үсгэсэн тийм ээ. За. За дараагийн үсгэн. За дараагийн үсгэн. За найз руу зий. Оо мөн. За одоо урпас салааны хүүхэд. Тийм, нэгээсээ. Ясаг түүмээ намхан ээжигээ тусалж байна. Намхан имээгээ. За дараагийн хүүхэд. Сайхан ээжигээ намхан имээгээ. За дараагийн хүүхэд. Имээгийн намхан инийг ичээрээ гоохон хан дүүгээ мөндөд ээжигээ гаригээ мөшөөмэгээ гаригээ. За найз руу зирээ. За дараагийн. Сайн байна. Амтраа дүүгээ намхан ээжигээ гаригээ намхан таштай имээгээ гаригээ. За сайн. За найз руу мундаг. Маш баах юм. За дараагийн. Найз руу сонсъё. За найз руу сонсъё. За дараагийн. Оо яа. За найз руу сонсъё. За сайн дараагийн. Оо мөн. За найз руу сонсъё. Оо ногоон хөтөг үрсэн. За дараагийн. За бүгдээ нашаарай. За шинэ бүгдээ сайн ангаараа шүлгээ дуурайн зохиож чадсан үгтэй. Бүх маска энерги чадлаа. За ингэ шүлгээ нэг сайн зохиож чадсан бүх хүүхдүүдэд баяр хүргэе. За ингэ шүлгээ зохиож чадсан юм чи бүгдээ одоо өөрсдийгөө юу бодсоо гэж бодох нь шийдвэрээ шийдтэн болчих гэж
бодоод үлдээд дөрвөн гэртээ зохиож ирнэ шүү. За яа. Мундаг толгой олж мундаг шүлгийг зохиож чадсан байна шүү. Тийм учраас гэрийн даалгавар дөрвөн зохиогоорой шүү. За бүгдээ мэдчихээд орцсон үлдээ. Баярлалаа.